За, элдэнгийн монголчуудаа энэ сайхан орой мэндийг бүгдэн бүргэе. Та бүхний цаг цаава гарган энэхүү эрх сэтгэлгээний давалгаа гэдэг төсөлт маань сургалт маань хамрагдаж байгаа чин сэтгэлээсээ баярлж байгаа бас давхар илэрхийлье. Энэ эрх сэтгэлгээ гэдэг зүйл бол хүн энэ инкубаторын ч юм уу эрдний ч юм уу энэ гэрсэн залуучуудын ч юм уу тухайн асуудал биш юм аа. Энэ бол дэлхийд дээр амьдарч байгаа 7 тэрбум хүн болон тохиолдож байгаа өдөр болон тохиолдож байгаа энэ асуудлуудаас бид нар өнөөдөр онцлж аваад яг энэ Монгол улсаас яагаад бид нар эрх сэтгэлийн давалгаа гэдэг зүйлийг өгч болдгүй юм бэ? Яагаад бид нар энэ дэлхийн дайны энэ дэлхийн даяар яагаад энэ эрх байх аливаа зүйлийг сайнаар харж чаддаг бол аливаа зүйлийг хамгийн сайхан төлөөр олж харж чаддаг бол энэ зүйлийг эхлүүлж болохгүй юм бэ гэсэн хэм санаас наачлаар энэ олон улсын хэмжээний төсөлтийг буюу Junior Chamber International гэдэг байгууллага бол дэлхийд 200 мянган гишүүнтэй сая илүү дэмжигчтэй ийм байгууллага байдаг. Ямар нэгэн хамгийн гол бидний өнөөдөр энд ирсэн шалтгаан бол ямар нэгэн шашин биш, ямар нэгэн улс төр биш, энэ нийгэмдээр амьдарч байгаа Монгол хүн гэж хэлж байгаа, дэлхийд амьдарч байгаа бүх залуучууд, энэ дэлхийн залуу үеийн танхимд нэгдсэн залуучууд бол нийгэмдээ хэрэгтэй байгаа төсөл хөтөлбөрүүдийг санаачлан нийгэмдээ хүргэдэг ийм байгууллага байнамаа. Бүгд сохиулчаад ийм толгой өгдөл ингэж явцдаг. Энэ өөртөө ихтгэл байгааг нэг илэрлээ. Тэгвэл гэтэл та түрүүний хийсэн шиг тийм бар магадлалтай адилхан хүний бий болж ингэж төрж өсчөөд яг л өөрийгөө хоёр дуур юм хэлж байгаа. Энийг нэг тул бодороо гэсэн. Гол зүйл нь юу вэ нөхөр зэрэг? Би ээжтэй, аавтай, миний бодод өсөг насантай хамгийн эрхэм байсан хүн ээж маань мөн, аав маань мөн үгүй. А яг сурч боловсруулдаг насандаа хамгийн ихэн байсан үндий багш, амьдэрсэн багш, хамгийн хайртай багш, ярианых нь хилийн хамгийн сайн ойлгож контактлж чаддаг хэр хичээлийн мэрэгжлийн багш тийм ээ. Энэ хамгийн чухал хүмүүс юм яг. А гэхдээ таны амьдралд энэ хүмүүс чинь насан туршдаа цуг байж тантаа төв шийдвэр гаргах уу? Гаргахгүй. Сайн байцгаана уу? Энэ сайхан нар хуртай тэгшэрсэн өдрийн өрөө мэндийг хүргэе. За өнөөдөр дэлхийн залуу өдөр байгуулж гүйжсэн байгуулгын залуучууд ирж сөүлд байгаа хайж сурж байгаа залуучуудаа эрх сэтгэлийн давлгааг хүргэлээ. Тэгээд заал битүүд өөрөн маш олон хүмүүс ирж лекцээ маань дуусал тасралтгүй сонссон. Маш их баярлалаа. Өнөөдөр их олон янзын их сайхан мэдээллүүдийг авлаа. Бас өөрт хэрэгтэй юм айгүй их сурч мэдээж авлаа. Тэгээд цааш цаашдаа бас ийм гоё лекцүүд Монголын олон залуучуудад хүрээсэ гэж бодож байна. Тэгээд өнөөдөр авах юм бол маш их баялаа. Тэгээд залуучууд ч гэсэн эндээс олж гарсан тэр сайхан одоо энергиэрээ цааш цааш гэсэн идэвхтэй одоо сайн амьдарч Монголынхаа ирээдүйн төлөө бас хийх хийж бүтээгээсэ гэж бодож байна. За сайн байцгаана уу. Бүгдээрээ салбар сурсаар суралцагч Монгол Оюутан Албаны тэргүүн Нандирд байна. Тэгэхээр GCI Mongolia-г байгуулгаас нийтдээ 60 мянган гаруй монголчуудаа энэ хөлөөгцөө хүргэж өнөөдөр Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа нийт монголчуудаа үн төлбөргүйгээр хүргэж байна. Тэгээд өнөөдөр монголчууд Сөүлд хөлөөгц болж өндөрлж байна. Тэгээд бидний төсөөлж яснаас нөгөө тооцоолж яснаас маш их хүн ирээд өнөөдөр лекц маань маш амжилттай болцох юм болох гэж өндөрлөлөө. Тэгээд дараагийн лекцэд Бусан, Тэгүү хотод болох гад олон монголчууд танд хүлээж байна. Тэгээд өнөөдрийн лекцэнд суусан бүх хүмүүс маань сэтгэл хангалуун, тэгээд бүгдээрээ тийм гоё өдрөг эрэг энергитэй болоод гарлаа. Ямар ч гэсэн ихтэл тавьсан та бүхэндээ баярлалаа. Мөн ирж оролцсон залуустаа баярлалаа. Өнөөдрийн арга хэмжээ үнэхээр сайхан болж өнгөрлөө. Үндгээр Монгол улсаас биднийг цорын үнэхээр энэ дэрд бидэнд эрэг сэтгэлгээний талаар үнэхээр лекц уншсан 5 сургагч агштай үнэхээр их баярлалаа. Үнэхээр залуучууд маань, оюутнууд маань үнэхээр энэ яс суртан талаасаа, ерөнхийдөө тэр зан ааш талаасаа, амжилт талаасаа, санхүү талаасаа үнэхээр ийм эргэг сэтгэлгээ гэдэг лекц үнэхээр дутагдчихсэн мэдээдэж үнэхээр өнөөдөр нэлээд олон залуучууд цугларлаа. Илтгэл маань маш амжилттай боллоо. Сөүлийн залуучууд, монголчууд маань маш итгэвтэй хурцж оролцлоо. Тэгээд сэтгэлд нь хүрсэн байхаа гэж бид нар найдаж байна. Тэгээд одоо дараа дараагийн хотууд маань бас биднийг хүлээж байгаа. Бид нар илүү олон монголчуудад, илүү олон хүмүүст эрэг сэтгэлгээг хүргэхийг бас зорин ажиллах болно. Баярлалаа. За, өнөөдрийн арга хэмжээ дээр бас сэтгэлээ оолцуул. За, баярлалаа. Тэгээд өнөөдөр
өмнө Солонгос те усынхаа нийслэл Сеул хотод бид нар хурж ирээд энд ажиллаж амьдарч байгаа 33 мянган Солонгос ажилчид 33 мянган Монгол залуучуудынхаа төлөөлөл оюутнуудын бид нар эрх сэтгэлийн давлгаагаа нэг шат ахиулж төвлөө. Тэгээ өнөөдөр энд бол бид нар 5 сэдвээр Монголд 5 ихтгэж хурж ирсэн. За тэгээ энэ ихтгэлийн хүрээнд энд бол хайрцангу олон хүмүүс ирлээ гэж би харж байна. Энэ заалт анхнтаа ингээд утгад. Ер нь бол би Сөүлд нэг энд ажиллаж амьдарч байгаа хүмүүс маань яг энэ сэтгэлгээний давлгаа гэдэг зүйлийг заавал хэрэгтэй гэж бодоод бид нэр хятад явж байгаа та тийм ээ. Бээжинд явж байгаа та бид нар хэдүүлээ Солонгос руу явъё. Солонгост очиж бид нар залуучууд хүрэх хэрэгтэй. Бид санаачилсан маань өөртөө ажил хэрэг болоод юм гэдэг явж байна. 2 сарын дотор ажил хэрэг болсон байна. Энэ Эрс сэтгэлийн давалгаа төсөл маань цаашаа Монгол хаана Монгол залуучууд байна хаана энийг хүсэж байгаа залуучууд тэр болгонд бид нар ямар нэгэн өөрснийхөө чадах хэмжээгээр чадах хил дээр хүргнэ гэсэн юм бодолтой байна. Тэгээ энэ ажил маань Монголын олон залуучууд олон Монгол хүмүүс олон Монголын төрийн болон хувийн хэвшлийн байгууллагууд дэмжиж байгаа. Энэ ажил нэлээд цаашаа явж энэ бол Монголоос гарч ирсэн Монгол залуучуудын оюун ухаанаас гарч ирсэн хүсэл тэмүүллийг нь илэрхийлсэн дэлхийн хэмжээний төсөл болно гэж ингэж нэгдэж байгаа. За баярлалаа. За баярлалаа.